За ингээд big big family эхэлж байна. За тэгээ бид нэр хотоос түрүүн 60 хэдэн км гэж хэлсэн тий. 70 км юм. 70 км дотор байгаа. Тий. Зад та бүхэн мэдчихэж байгаа. Хөдөөний айл гэсэн сайхан блогер бас бидэнд ер нь бол хотоос илүү хөдөө амьдрал байна. Энд амьдарч болох юм а гэдгийг одоо бүр өөрсдийнхөө амьдралаар үлгэрлэн үзүүлж байгаа. Йок буйно хоёрын гэрте ирсэн байна. За тэгээ бид хоёрыг бас гэрте өрсөнд маш их баярлалаа. За энэ байрыг түрүүний ярихад бол 3-7 хоногийн дотор ингээ барьцсан гэдгсэн. Тэгсэн. Тий. Яаж барьч ба? Дэрийг нэг гоё хилээч бас ингээ бид хоёр хүртэл ингээ яг ингээл амдирмаар байна. Энэ шиг ингээ гоё байртай болчмоор байна. Байшинтай болчмоор байна. Нууц биш бол. За аюуны юм тэгээ энэ big big family дээр бид хоёр бас дахин урж оролцуулж та хоёрт маш их баярлалаа. Тэ манайхыг зорж ирсэн. Таавар бас их маш их баярлаа. Тагна маань түр унтчих шиг байна тий. Тэгээ башингийн хөвдөл яг судалж байгаа даа цэвэр агаарт хараад. Ер нь бол нөгөө хөдөөний айл гэж влогоор битэрч үзүүлээ яваад байгаа л та явцсан. Олон үзсэн баг. Тэгээ башингийн хөвд бол энд ирээд нэг 3 сар 4 сар ихтэй битэр их л амьдэрсэн. Ерхэд нөхцөл байдлаар үзье тий. Яг ямар байна. За тэгээ судлаа. Тэгээ ер нь бүр уулын амнаас өсүүлээд жижигхэн айлын хашаа хүртэл ямар нилээ судалсан л та. Ер нь аль байв битэрч нилээ судалдаг хоёр. Тэгээ судалж судалж байгаа ямар ч байсан. Тэр уулын ам бүр зайдгүй шин цумын төвдөө энд нэг ихе байшин бариад амтрах зүг юм байна гэж сэтэл төрээд. Тэгээ энэ юу гэ цаг хугацааны хувьд яг хөө орой болцсон гэдэг хүн болгоо. Жи оройт нь ундаа матахгүй болов гэж. Тэгээ амжихгүй шүү гэдсэн. Тэгээ ерөнхийдөө нөгөө энэ жил чинь илүү сартаа намар гэд. Ер нь бол энэ намар сайхан уртуулаа байл шүү дээ. Тэрэн төтөр ус их найц их зүг болсон. Тэгээ жоо хожиуч гэсэн тэгээ юмнуудаа бүрдүүлээл. Сувдан төлхөр гэж компани энтхэн хүмүүстэй ч үдсэн уулзаж үдсэн янз янзын хүмүүстэй уулзаж байгаа тэр сувдан төлхөрөөс компани хүмүүстэй байрлуулахар болоод ярь тохироод тэг олон хамгийн гол таалагдсан хариуцлагатай аюулгүй сэтгэлээсээ барьд ялангуяа яг ахалж ажиллаж бүрүүд орж гэр бүүж яах гэж маш хөнгөн шиг хүн зүгээр 1 мм 5 мм зөрөхт хүртэл ханы араар орох юм хүртэл тэгшилдэг тийм нөгөө хоёр тоо шаардлага өндөрт тэр нэг таалагдсан. Тэгээ битээр хувьд л яах вэ? Нөгөө барилгын ажил тийм шүү дээ. Нөгөө юм ин бэлдээд өгчвөл найтвар хааж ажиллаж байгаа хүмүүс найтвартай бол хурдан байдаг ч үнэн л юм байлээ. Тэгээ хотоос битээр бас хүмүүстэй холбогдож ирсэн зүгээр багаар ажилладаг хүмүүс өнтөр яг модон байшин бол 14 оны дотор барьцдаг гэсэн хүмүүс байсан л да. Тэгээ энэ нутаг маань яг хангаа нутаг. Тэгээ манайх ч нэлэх хөвгтэй гэдэг нь аль болох дулаан байшин байрий. Тэгээ эко талтай. Тэгээ нөгөө үндэсний үйлдвэрлэлийг дэмжиж гэснэ хэд хэдэн зорилго тавьж хаад эхэлсэн. Тэгээ хундаан бол яг нэг 14 оны хүртэл хатсан да. Ерхий татаг нөгөө хүмүүс маань жоохон ажилтаж тэрийг хундаан тавьчих явуулсан. Тэгээ 14 оны ирээл. Яг л 3-7 оны дотор л ингэ босгочихлоо. Өө зэтгэх. За тэр ахын утасны дугаарыг өгөөрэй. Манай юун дээр флог дээр ерөөхд оруулсан байна. Айгүй цахиалхтал явдаг хүмүүс юм бид. Аа за. Та ажиллах байгуугүй сайт. Тэгэл багараа сайн ажилладаг өөрснөө шүн хүдээд байхгүй. Яг 22 цаг л унтна. Өөрөө тэр бие авч явах талтай их мундаг юм байлээ. Ерөөл амьд. Хоолмол идэх те. Янзын юм гээ те. Нойр мор хөрнөг бас нэг оройтой бол хүн тоол идэхгүй шүт тоол идэх жишээтэй. Айгүй хөнгөн шиг гэдэг юм байна. Тэгээ нөгөө хоёр залуу нь яг дагаад ингээд хамт яваа юм шиг. Тэг мага
ташгийн хоёр цол юм 3 хонт л. Гол нь нөгөө шүн барихаар чанаргүй бол. Чанаргүй бол. Үний бүтээмжийг юм уу гэдэг тийм ч заавал шүн унтаад. Тэгээд тэгээд технологи барьж байгаа юуных нь хувьд л яг энэ барьж байгаа батсан бүр суманд барьж байгаа хүмүүс бол голцоо юм. Палкар тэгээд нэг шилэн үе дулаалгын гадна талаар тоосголт тийм загвар байшингууд байна. А манай энэ бол арай өөр технологи барьсан. Айл бол баг зардлаа. Палк гэх чинь тэг 7-гийн палк гэд 2 дахин хямд гэсэн үг шин. Тэгээд сүүлийн үед гарцсан энэ башин барьж байгаа хүмүүс мэдчил байх тэ технологи дулаалгын материал гэдэг чинь айгүй сайхан болцсон юм байна. Хямдхан боломжгүй юм тэ. Тэдний бол айл болох дулаахан тэгээд ийм башин барья гэдэг. Гэхдээ шалны хаалалч байгаа дээр нь фишн тавина гэсэн чинь нөгөө барьж байгаа ах маань. Хүн унтхыг харахгүй болно. Тэгээд яг хөө надаар бариулж байгаа би ямарс фишинг гэх таяр тэр дулаа шалны хаалалт авраас усан дээр байгаа гэдэг. Тэгээд бариад орсон чинь юу гэдэг шалны хаалалт шүн унтхаар уцсоороод үр тэгээд тэгээ яг барьж байгаа нь ханам пишин биш нэг тийм өөрөө бол технологитой юм лээ. А өөр юм. Тий өөр юм. Оо за. Тэгээ өөр юм багш байл. Ян зэн зэл юм хийгээд тахш гэсэн. Тэг тэр энэ яс. Тэгээ пишин талдаа нь битэр нэг төслийн зүг тавьд юм уу гэсэн. Нөгөө бодлогоо өөрөө аль болох нэг их орны үйлдвэрчнэр бизнес хэрэгждэг дэмжиж гэсэн бодлого өрс. Тэгээ хайж байгаа энэ чин зүг гэж. Энийг судалж үзэж байгааг гэсэн. Би бүр зохион бүтээсүүдээр өөрөө очиж уулцсан. Алдуу яг гээд 20 жилийн 100хан дээр ажиллаж, утаан дээр ажилласан. Мэргэжлийн зохион бүтээгч юм байлээ. Үгүй автын инженери мэргэжилт тий. Бүр 500 зохион байгуулсан бүтээсэн билээ. Тэгээд тэрийг чинь зөвшөөрлийн авч ингэж хэрэглээнд оруулах юм бол манай улс чинь зөвшөөрлийн өгдөг эрх мэдэлтэй байгуулалт дамжлага. Тэр болгоны даваал гараад ирсэн. Тэгээд төслийн зүүхнаас ба 3 дахь хямд. Тэг хийж байгаа материал нь сайн. Тэгээд тэр чинь аюу өөр өөр мэдээлэл өгч наацхан их ч одоо хүмүүс одоо тийм хүмүүсээ одоо үг тэр мэдээлэл мэдээллийн энэ сошиалчлэр энэ төр явуулахд яадаг би үр гайхсан л да. Наацхан угаар гэж. Тий угаар гэж ярих чинь Монгол улс чинь угаасаа юм эрт дэс уур амьсгалтай. 10 сарын 15-наас 11 сарын 15 хооронд агаарын солилцох доктургүй учраас угаартдаг гэнэ. Тэгээ хавар бол ерөөхдөө 2 сарын 15-аас 4 сарын 1-нд угаарчад байдаг. Тэгээ энэ үед нь ингээд галаа маргахта хэр хит хүл шийхэ тэрийг хүмүүс анхаарч байгаа. Өвд хүн угаартдаг гэж байгаа юм. Тэгээ эвчтэй шиг байд юм тий уу байд юм тий. Тэгээ баашинга ямар ч гэсэн 3-7 оны дотор барьсан. Тэгээ 95% л явчих. Та хоёр ерөөхдөө таарсан. Тэгээ битэр үл яг аль болох жоон болсруунгуу тийм байшин барьчих. Тэгээд худаг гаргуулах цаашлын байн өрөөг бас холбох сан их. Тим ажлууд бол хавар хийхгүй л одоо арай амжих хэрэг юм шиг. Тэгээд тустай газар авсан. Газар байшин тавсан саун өрөөд тариад энэ үүдэн дээр гацур мацур тариад төлөвлөсөн юм уу. Тэрийг хэрэгэл явуу гэж. Тэг ихний хэлжин жаамар ч гэсэн нялх хөхтэй энэ өвлийг давхаар сахдуулах байшин толчвол. Ингээд сууч байна. За яагаад энэ энийг би ингээд асууж байгаа вэ гэхээр за өмнө нь бол хосын жороор та бүхний хосын жорыг бол мэдтсэн. Одоо big big family энэ өөрө төсөл энэ контент мэн олвол ингээд нэг гэр бүл те. За тэгээ гэр бүлт чи мэдээж энэ орох хорон бол яа харахгүй л одоо холбоотой те. Гэр бүлийн халуун дулаан уур амьсгалыг сайхан ая тухтай орчин тэр л одоо бүрдүүлдэг учраас энийг одоо яаж бүрдүүлвэ гэдгийг л одоо сонслоо дөнгөж одоо барьсан хүнийх нь хувь те. Одоо энэ төсөл мэн олвол гол юм болохоор энэ гэр бүлийн хүмүүжлийг битээр юу гэсэн хайгаадах. Яг Монгол гэр бүл одоо бид нар ч юм бол Монгол гэр бүл шүү дээ тийм Монгол айл за яг шивээд ингээл гэр бүлийн хүмүүжил хүүхдээ хүмүүжилж байгаа харлаа мундаг авах юм байна зарим юм нь мараа Монголд арай тохирохгүй юмнууд байна тэгээ бид төр ингээл ярилцсан байхгүй за одоо ингээл чивтээр дундаасаа хүүхдтэй болчлоо ер нь хоёул хүүхдүүдээ яаж хүмүүжүүлэх вэ яг ингээд Монгол яг өнөө үед ингээл таарсан юм гэр бүлийн хүмүүжил гэж яг тийм юу байна вэ чамд ер нь 10 жил чинь заасан уу танд заасан уу бидний 10 жил ерөөс тийм заагаагүй юм байна аав ээжсэл бид нар хүмүүжил ингээд одоо аваад үлдсэн аав ээжмэл бидрийг өөрсдийнхөө одоо тий туршлагаараа хүмүүжүүлсэн тэгтэл өнөөдөр нь 21-р технологийн зуудаас тэр манаас нэг л авцалдаж өгөхгүй байдаг тий тэр яг энэ дэр нэг дахиад нэг шинжилсэн нэг юм хувилбар бас гарч ирэх хэвээр юм шиг санагдаа тэгээ энийг л ингээд хайгаад яваадах тий тэр та хоёр маань бас ингээд энэ их ажлынхаа хажуугаар хүүхдүүдээ юу нэг яаж хүмүүжүүлээд вэ яг яаж анхаарат вэ бид яг юунаас эхлэх хэвээр юм залуу гэр Тэг чи одоо Субеди чи 4 настай, Саяна 7 сартай. Дөнгөж 7 сар хүрч байгаа. Тэгэхээр яаж ч хүүхд ингээд өсөж томрох тусам яг энэ бодол хамгийн түрүүнд төрж эхэлт юм байна. Яруусо бидний баг эцсийн зорилго чинь л нэг тэр сайн иргэн хүнийг те бид тас иргэн хүнийг бүтээгээд үлдээгээ явахт яруусо баг л миний зорилго юм шиг санагдж эхэлж байгаа. Ээж болчихоор юм тэгд юм байна шүү дээ. Тэгээд таарын бас хэлж байгаа зөвлөлт би одоо нэг англи хэл дээр айгүй их судалгаа хийгээ явцдаг дандаа тэгсэн чинь яг гадны одоо зүйлсийг бид нэр ингээд сураад ахаар
Монгол нөгөө нэг өвс хоёр бидний уламжлалтад гений мэдээлэлээр дамжсан зүйлс мэн орхигдоод тэгэд хэр нь ингээд одоо ингээд орч үеийг хөгжсөн дээрэс нь ингээд бүр халиан баатар шиг болоод ирээд байгаа мó гэсэн тийм мэдрэмж яач гээд төрд юм бэлээ. Тэгээд энэ дээр нь одоо яамаар юм бэ тээ одоо давхцал юу байна аа тэ одоо тэндээс би судалж байгаа зүйлс дээр Монголын тэгвэл уламжлалт зүйлсээс юу давхцаж болж гин а эсвэл аль нь өөр байна аль нь дээр нь би анхаарах хэрэгтэй вэ гэд нэлээд судалж байгаа саяхнаас би бас нэг Монтессори гэд таяр сонсч ирсэн болов хүүхд хүмүүжүүлэх тийм арга барил ерөнхийдөө одоо Европын орнууд нэлээд буцаад сэргэж байгаа бүр хуучных байж байгаа уламжтайж одоо буцаад сэргэж байгаа тэгээд тэр нь яг монголчуудын энэ арга барилтай нэлээд төстөө уламжтай. Тэгээд би тэрийг одоо сүбэдэ дээр тэр саяна дээр тэр айл алинд хэрэгжүүлэлээр бас их чигээд явж байгаа юм л да бас анх хийж байгаа учраас жоохон төвхтэй. Тэгээд тэр нь ерөөсөө суур философи нь юу вэ гэхээр анханасаа хүүхэд ингээд ухаанд орсон цагаас нь өөрөө өөрийгөө авч явах тэр чадварыг нь хөгжүүлэх ёстой. Одоо ингээд бид нар чинь ингээд одоо чинь саяна дөнгөж бор хоолнд орж байгаа хгүй. Ганцхан жишээ хэлэхэд бор хоолнд орж байгаа хүүхдээ хизээч одоо бид нар чинь ингээд амруун юм хийж өгдөө ш. Та барьж чадахгүй юм ч угаасаа гэл тэгтэл бүр анханасаа хүүхдийн тэр нөгөө нэг өөрийгөө тэжээх чадвар нь дөнгөж тэр үед нь хөгжөөд ингээд юмыг барих ингээд чадвар нь хөгжөж тийм юм л да. Тэр үед нь гарт нь юм бариулаад өөрөө нийтүүлэх өөрийгөө тэжээх тэр чадварыг нь хөгжүүлчихэр хүүхэд маш хурдан ингээд нөгөө би ингээд зайлах хөстэй мэн зайлах хөстэй мэн өөрийгөө ингээд би хооллож чадах юм байна гэж итгэлэнд хөрөөд тэгээ яваа яваандаа тэр нь одоо жишээ сүбэдэгийн наснд хүрэхэд ингээд өөртөө тохирох хэмжээний бүх ажлуудыг өөрөө хийх сурч бий тах чадвар гэсэн багаас. Одоо монголчууд ч юу нэг бараг тийм шүү дээ. Одоо жишээ нүүдэлч айлд очих юм бол хүүхдээ нэг харж байгаа юм байхгүй тий. Гадаа унж тусаал тий. Шаргалдах даа тэгээд байж л ичих тий. Би чинь одоо жишээ бас марч айлын хүүхд 5 настай байхдаа тарга бүр сурж исэн. Тэр жоохон гэлтгүүгээр надад тохирох ажлыг нөгөөд явуучаар хүн аяндаа нөгөө цаашаага ямар ямар чадвар надад хэрэгтэй би өөрийгөө яаж авч явах хэрэгтэй вэ гэдэг нь тогтдtiin байн гэсэн тийм арга барилыг сонгоод одоо яг хүүхдүүдэд хэрэгжүүлээд явж байна. Надад бол тэр хамгийн ер нь яг зүгээр логикоор батсан ч гэсэн хамгийн оновчтой хэлбэр юм байна да. Ядч л одоо бид нэрс нэг тэгдэг шүү дээ. Одоо хүүхдийнхаа өмнөөс ингээ бүх зүйлийг шийдчих гээд одоо бид нар ер нь тийм үеийн хүмүүс шүү дээ. Нэг юм мэрэгчлээ хүртлээж аавыгаа асууж сонгоод тэгээ сурцсан. Гэтэл хүүхэд хэрвээ багасаа юмаа хийгээд сурчих юм бол өөрөө нөгөө хүсэж байгаа юм аа маш хурдан олоод байгаа цааш гавчдаг. Тийм нэг нэр ингээд заалгуулаад тэгээд одоо ээж аваараа тижээдгээд одоо муугар хэлгээд тэгээд байх шаардлагагүй. Тийм би хүмнийг өсгий гэсэн тийм үг ялдахтэй. Миний зөв сайн юм аа сэрчлээ. Сайн аа. Босоод ирлээ. А бид нэг ингээд нөгөө баг байхад хүмүүжүүлэхдээ аав ээж нар маань ингээд нөгөө Монгол ардын зүурццөө сургаалт үлгэр домгоор илүү хөгжүүл одоо бидний тарих а тэгээд энэ амьдралаа авч явах энэ байдал ингээд ойлгож тэргүүр ингээд ойлгуулж өгсөн одоо санагдахгүй жишээ нь одоо ингээд манай эмээ ихчил бидэрт аявих үлгэр домог өнсч өгдөг тэрийг их тайлбарлаж ярьдаг бид нар тэрийг ургуулж боддог те тэгэл тэнчэнээс а ийм муу хүн ийм байдаг юм сайн хүн ийм байдаг юм хүн ирэх хүм ийм байх хэвээр байна гэтэр гэл те. Тэгэхээр одоо яг энэ цаг үед бид нэр хүүхдүүдээ яг юугаар яаж одоо тэр юуг нь хүмүүжүүлж өгөх ёстой юм шиг ер нь бодож байна та бүхэн. Ер нь яг юу л одоо дахиад тэр нэг үлгэр домгийг уншч өгсөн зүв үү? Аль эсвэл энэ технологи бас бидний өмнөөс тэр бүгдийг хийгээд байна уу? Зарим хүмүүс ингээд лав ижсэн, аав ижсэн илүү технологи ингээд гар утас, таблет ингээд нэг харагдаад идэв шүү дээ, тэ. Тэг угаасаа яг битээр чинь өөрснөө бас юм судалдаг хүмүүс. Тэг хүн бол төлөвшин судлаач гаргасан үр дэлт юм биш. 3 нас хүртэл нь ерөөхдөө 70 ухамсарын өгөгдөл амьдралыг хүлээж авах хандлага тогттоо гэж. Тэгэхээр тэр үл үнэн баг. Ягаад тийж гаргаад ирсэн юм бэ? А бидний хувьд бол яг Монгол хүмүүсийн хувьд бол тэр нүүдэлч ах ус соёлтой холбоотой. Би одоо жишээлбэл ээжийнхээ ээж тэр имитер өссөн. Тэгэхээр тухайн үед бол анзаардаг юм биш л дээ. Тэгээ эргээ бодох тул одоо намайг жишээ нь ахトゥунараас арай өөр байж гэдэг юм уу тий. Яг өөр өөр юм руу зүтгээд идэх ч гэдэг юм уу шүүмжлэл нь тийм нүд баг. Тэгээ эргээл би тэрийг авир ягаад өөр өнөө авд үзсэн. Манай эмигийн өгсөн хүмүүжлэх бодог. Би ерөөс манай дүү доотлын дүү маа надаас нэг насар дүү. Тэгэл бараг 7 сартаа дээр имитер өссөн гэдэг. Тэгээ имигийн бараг хамгийн хайртай өгч гэж өссөн. Тэгээ эргээ утга манай эми юу л хов хүн айгүй тийм өөдр одоо яг таарын байдаг позитив байж шүү дээ. Тийм дандаа тийм бэлгэдэг үг ярьдаг. Тэг дандаа урмаар тэтгдэг. Тэг айл болох юм биеийн даалгасан юм хийдэг. Наацх нэгш би санаж байгаа 6 настай болоо анх гурил хилдүүлээл. Тэгэл төмбөнд наалцсан юм гэж өгөрүүлж байгаа ингээд наагаад ингээд төмбөнгөө цэвэрхэн болгож
уул зурд юм аа. Тэгээ мах хэвдүү сургаж ирсэн. Хотын хүүхд мөртөө үнсэндээ хана гаргаж сурцсан л байгаа хөөхгүй. Тэгэхээр тэр мэддэхгүй мөртлөө юм хамт амьдэрж явах тийм урмын өөрөө яг тэр юм өөр ингээд дамжуулаад сургадаг юм байж. Тэгээ цаад агуулгыг нь аваад үцхэр ерөөсөө аль болох биеийн тахлах. Угаасаа тийм биш шүү дээ. Хамгийн агуу хууль гэдэг нь ерөөсөө байгалийн хууль гэж юм байна. Тэгэхээр байгалийн хууль дээр чинь зохицуулга гаргацгаа хүний нийгмийн хууль гэж биш. Яг ижил. Тэнд дэр юу вэ гэхээр аль болох биеийн даасан хүчрэх хүн болж төлөв шүү дээ. Одоо чинь холын жишээ ярих бол агуу Чингис хаан гэж юм шүү дээ. Хэрвээ Чингис хаан багаас өнчөөрөөс өсөөг байсан бол Тэмүүжин Чингис хаан болох. Тэгэхээр явж явж тэ чээлэн туулан гэдэг юм сорилттой хийх системээр биеийн даалгаж хийнэ гэдэг чинь хүн бол төлөвш хамгийн чухал юм байна. Тэгэхээр тийм үг байсан. Үр хүүхдэд туслах хамгийн сайн арга бол бүх зүйлд нь туслахгүй байх юм аа гэж байна. Тэгэхээр тэд агуулга нь юу байна гэхээр аль болох биеийн даалгах. Тэг хин багаасаа бие даасан байна. Тэгэл багаас юу гэдэг одоо ингээд өөр дөр аваад үзсэн дүүгээ дагуулал одоо манах чинь дорн говьд байсан. Аа маа тэнд ажилддаг байсан. Тэгэл тэр имэрүү явах нь сэлэнгүрүү явдаг боогоор ингээд 23 дурааг дохтой дүүгээ дагуулал явдаг байсан. Нэг тэр үуч хүүхдийн сэтгэхүүгээр нөр өөр дүүгээ хариуцсан явж болоо яах вэ гэж явж исэн юм байна. Хүн бол төлөвч нөлөөлсөн байгаа. Тэгэхээр үр хүүхдтэй аль болох тийм төлөвшөлтэй нэг бие даах чадвар дээр тэрийг суулгаад. Тэгээ сүүлийн үед яг хүмүүс ярьж байгаа юм дээр нөгөө энэ төлөвшил гэдэг юм уу энэ нэг амьдралыг ингэж хүлээж хандлах талд нь биш. Энэ болсруу л гэж юм дэр. Төвлөрөх төлөвлөж хит. Тэгээ ерөнхийдөө дуур идэг нэг нэг. Тэгэл гадны юм болгон сайн. Тэгэл сургал сайтай бол тийм ингэж оруулаад идэг. Гэтэл тэр болсруу л эзэн шүү үр хүүхдийн үр хөсөж сонирхол биш. Хүн болгон өгдөл байдаг. Одоо ингэж сурах одоо тийм хүмүүс байж тэг ээж аав төлөвлөртөө сургуулиар шахсаар гаяц одоо 20 идэ 90 оны хүүхдүүд ч тийм хүүхдүүд хүртэл байж шээ. Ингээ залхаад юмас ингэж юм үцэгтэй. Тэгээ ээж аав тэр хайрын цаг үнтэй цаг явцсан. Гэтэл яаж ирэхэр үр хүүхдээ өөрөө хүсэл сонирхлыг харж үзтээ юм бэ. Одоо би энэ хэдэн жил юм бол уншиж ийсэн. Японд судалгаа хийсэн гэдэг. За дунд сургуулийн баг бүр баг ангийн хүүхдүүд тэр гэж байгаа шээ. Судалгаа хийгээд ээж аавынхаа үгэнд ордгоо. Аль нэг нь өөртөө холбоотой юм гарахтаа асуудгүй гэсэн чинь. Дийлэх өөрөөр 70 гаруй хувь нь өглөө. Яг өөрийнхөө асуудлыг асуухгүй бол нууж байгаа шиг хийдэг гэж. Тэгсэн чинь тэр дүгнэлт нь Япон улс хөгжиж байгаа юм байна гэсэн дүгнэлт төрсөн гэж. Тэгэхээр тэр хүүхдийн чинь аль болох нэг ээж аавс нь хараад биш ингээ өөрөө бие даах ялангуяа өөртөө холбоотой шийдвэр гэж гарах тэр төлөвшлийг олгоно гэдэг чинь тэр болсруул математик болоос англис сурахс өөр юм байна. Тэгээ Монголын энэ уламжлалт юм гэж яриад байгаа юм чинь яг үнэхээр орхигдсон гэж үнэн байхгүй. Зах зээлийн нийгэм ингээ явцсан. Гэтэл хөдөө орнот байна. Одоо жишээлбэл тэрийг нэрлэхээр тийм байна шүү. Ардын ухаан гэж яриад байгаа. Тэр чинь агуу юм биш. Одоо жишээлбэл чинь эрэгтэй хөвгт бүстэй хөвгт яадаг байсан гэхээр тэг гэр бүлийн хүрээнд овг отгийн хүрээнд хамгийн дурслахтай одоо нас намтай нутаг олондоо хүндэтгэсэн тийм ахмад хүн дээр авч зөрүүд хажууд нь байлгадаг тодорхой хугацаагаар. Тэгээ тэр хүн яадаг вөхөр яг тэр хүүхдээ тэр удмын Монгол ёс заш тэрнээс гадна өөрөх нь удмын яадс нэр үе ингээд 9 үеэр удам өгсөөгөө мэдтдик тийм хаамаг үнтэй очиж суучихгүй нь шүү багаас нь суулгадаг тийм гэр бүлийн хүмүүжил гэж юм яг тэр хүн болж болох төлөвшч тэр хамж явдаг байсан юм шиг. Тэгээ битэрийн үед л яг хөдөө зорж ирээ амьдэрч байгаа тийм шүү. Одоо бол онлайн гэж юм бөгчдсэн. Тэгэхээр хүн яаж ирэх нь хөгжлөлтөө орногчтой юм байна шүү. Америк мэмэрч харж байгаа. Хомскул гэхэрсэн тийм. Тэгэхээр ингээд орж ирээд битэр ерөөхдөө сайн хэллээ ингээд судалдаг. Ингээд би сургууль цэцэрлэгийг судалж үзсэн. Багш нартай уулзаж ярьж үзлээ. Тэгэхээр шүү хөдөө орон нутгад яг үнэхээр дунд сургуулийн хүүхд гэдэг чинь 1-р ангиас 6-р ангиас нэг багшийг гардаг явж байгаа. Гэтэл энд чинь 1-р ачаал аюу баг. Анги дүүргэлтүүлээ ингээд стандарт баг. Тэгэхээр дээр нь асууд урчлахтай тийм багш нар байдгийг. Тэгэхэд 1-р сургуулж өгдөг хүүхдээ аваач өгнөгээ баахан төлбөр өгдөг эсвэл юу гэдэг. Тэгээд гадны хөрөнгө оруулалттай гээд сургуулиуд их болчихлоо шүү. Тэнд аваач тэгээд хамаг мөнгө өгөл барууд зарим нь дуурайга зээлмэл авал хүүхдээ оруулж шүү. 1-р хүүхд нь сонирхолгүй. 2-р нь тэнд зааж байгаа багш дүнгийн танил тал нь манахч тийм бүгд тодорхой шүү. Дүнгийн урчлахгүй аваач нэг годгоос нэг 2 жил багшилж байгаа хөх. Хүүхдээ ярьж 6 жил ажиллаж байгаа хөх. Тэгээд урчлахгүй юу гэдэг англи хэлтэй гэхэр биш тэр чи өөр тэр заа харах зү тэр юм сургал гэдэг чи өөр чадвар байгаад байна. Тэгээ энэ орон нутгийн тийм миний дав юм одоо хүүгээ сурал өгч одоо бэлгшиг гэдэг. Багш нар асууд урчлахтай бүр олон жил явцсан. Би энэ одоо чи жавцмаа гээд цэцэрлэгийн багштай яриад зүгээр ярьж үзээд ингэ чин тэр ярьж байгаа хэлж байгаа юм. Шал өөр юм багтдаг шин. Тэр чи хотод бол одоо ингээл тэр олон хүүхд нэг ангич мөр 60 хүүхд төгнө. Яаж хүрх юм. Тийм ууруулж хүрхгүй шин. Тэгэхээр энэ орон нутгад чинь тэгээд доктор сурчтай ажилласан нөгөө юм хөөгөө явсан юм чи яг тийм шин сэтгэлтэй юм хүүхдтэй харьцаа сурцсан юм хүмүүс дээр ажлын ачаал нөгөө ачаал байхгүй яг л 20 хүүхдтэй харьцаа багш байж стрессгүй багш нь тийм тэгээд хүүхдтэй суур болгосон нөгөө хажуугаар битээр юм барьж байгаа энэ онлайн гэдэг чинь сая түрүү ярьлаа шүү дээ 20 оноос эхлээд дэлхийд энэ чинь өргөнгөө болчиход хилийн сургаал гэрийн боловсрол давхар өгөөл авах хэрэгтэй мэддийнэ гэрээрээ давхар өгөөл тэгэл явчихд тул ер нь асуудал байхгүй
Тэгэхээр гарц гэдэг хайхтай юу гэдэг юм мас гэдэг юм ийм байх гэхдээ өөрөө гал тэр үнтэй сургууль руу хөөхдөж ирээд байгаа шүү. Хамгийн нэг түр хөөхдөө өссөн санаатай асуух хэрэгтэй юм байна. За миний хүү ямар хүн болох вэ? Ерхэд мэддэгдэн шүү. Тэг өөрөө юу гэдэг нь өссөн сонирхол багт нэр ачаалт юм нүдэд хэрэггүй шүү. Залхаад сурахгүй шүү. Тэг эцсийн зорилго нь юу юм гэхээр хөөхдөө тийм мундаг эрдэмтэд болох шүү. Тэр мундаг хүн болгоё гэж бодчих чинь босруу тэгж олох биш. Өөрт нь тохирсон юм дээр явуулах зүгээр юм гэсэн. Гэтэр бол тийм шийдэл хүрээд байгаа. Тэр боломж бол энэ төлхөө байна. Тэнд бол бас хэцүү байна гэдэг юм. Тий, Улаанбаатарт бол тий, Улаанбаатарт бол ерөнхийдөө тийм болчихлоо шүү. Одоо ингээд хөөрхөн хүн юм чи мэдээж хүүхдүүдээ сайхан сургууль явуулъя гэж аваашаа гэр хороолоос тэгэл төвжирэнд ороод хүүхдээ зөөдөг. Тэгэл дуусчих мөр кино уртл хийцэн баа шүү. Тийм. Үзэл суртал юм явуулчихдээ аа өгөлөө киноор хүүхд рүү хамаг юм одоо усаал өөр хүнтэй суух гоо дуусчих гоо нэг. Тэгээ тийм өгөөд хахаар яваад тэр чинь тэр аав сэтгэлээс гадна тэр үр хүүхдийн нь өөр хүн бол төлөв шиг тэр хувь зайн өгдөл нь байна шүү. Тэрийг сонсох хэрэгтэй. Тэрийг сонсож байгаа үед тэгэл одоо энэ яриад байгаа мундаг алдартай хүмүүс чинь бүгд л тийм л байна шүү. Үнтэй сургууль төгсөл хаар урт төгсчих юм байхгүй л одоо ингээл ярих чинь тий. Бүгд сургууль соёл төгсөөг яг өөрийгөө дагцсан хүмүүс байгаад байна. Тэгэхээр тэр өөрийн одоо бие бол яг тэр юг байдаг. Манай эмээ намаа ингэж өөрөөр нь ингэж урам өгч өсгсөн чинь хүүхдэд урам өгт өөрөө юмаа барих хүүхд явд юм болох гэж хараад байгаа шүү. За за. Нэг нэр сургууль ярьсных нэр чи энд нэг сургууль бай, цэцэрлэг байсна гэдэг асуулт. Тэнд шившин баригдсан юу? Наа сургуулийн дотор байр эдэр байсан гэдэг асуулт гэдэг. Шившин альтрын ярьсан шүү дээ. Шившин байр баригдсан байна лээ. Тий, тэгээ өөрснөө явахад Монгол хүн ч бас тэгж яриад шүү дээ. Буруу яриа зүг ойлгодог гэж нүггүй. Тэгээ ингээд болохгүй утгүй юм шиг сошиал руу зориуд бас улс төр юм яваад байт юм шиг. За. Ер нь цаагур бол уус урмал хөгчиж байна. Сайхан болчлоо шүү дээ. Ястаа хүн төрөлхтний түүхэндээ бүтээ гэж хүсчихсэн бүх юм хүсцэн бодиттой болцсон цаагүй амьдрах жоох хүс гэдэг бид нар чинь. Тэрийгөө олоод явах нь тэр төвчрээнд яваал тэр утаан хүүхдүүдэд ордуулж шахах юм Монгол орж ингээд ийм сайхан баяа орнд очиод нэг суманд очиод 333 сум байна. Энд дээр очиод тэр хүүхдүүдийг анхаарат хэтийн бүр тэр хоол ундны мөнгөний өгчөөр багш нар очиод уулзалтдаг. Яг юу болохгүй энэ дээр анхаар хэрвээ багш нь таалагдахгүй юу гэдэг. Энд дээр нь анхаарал шүү дээ ярилцсан явж болно шүү. Тэр багштай хүүхдтэй харьцах багштайгаа харьцахгүй гэж ажил аваачаад өөрснөө хүмүүсээс санаа зовоол ингээд хүндрэл үүсгээд байгаа юм шиг харагдаад байгаа юм шүү. Тэгээ яг манай энд бол яг дид үц сайта битэрч судалж ирсэн. Тэгээ энд чинь энэ улс төрд гарсан хүмүүс бас муу хэлэл юм бас юм хийд юм байна. Цаг замаам тавьчихсан. Тэгээ ялангуяа хүүхдийн боловсруулалт их анхаарч шүү дээ. Өссөн үсөө сонгогч байгаа юм шиг юм хийд юм байна. Тэгээ нутаг орны хүмүүс ч гэсэн мэдээж хүмүүс ард хүмүүс ялангуяа энэ хөдөөний хүмүүс ч юм бол яг жинхнэрийг гэдэг юм очвол нэг ашиг сонирхол нэг гэх юм уу бүгд дээр явчихгүй. Яг байгаа энэ нутаг орнд хин хэрэгтэй тэр үнэ сонгот юм шиг байна. Тэгээ энэ улс төрчтэйгээ дэмжлэг авсан гэсэн сумаа өдрлүүд сайн ажилт юм билээ. Тэгээ манай сумч нь өнөө багууд нь их зайтай. Тэгээ холоос явдаг бол хүүхдүүдэд зориулж байна. Шинэ дотор бараа ашиглахнаас одоо шинэ сургуулийн шав тавьчихсан. Оо 12 жилийн сургууль. Тэгээ 12 жилийн 1200 хүүхдтэй чинь. Би тэр бас тэгээ хов нэмрээ оруулаад бас нэг өөрснөө англи хэл бид асууж ирсэн. Энэ сургуулийн хүүхдүүд зориулж бас нэг speaking club тэгээ англи хэлний тийм бас нэг ч их хүүхдний ярьж сурах гэсэн бас нэг тийм хийх гээл. Төлөвлөлт багш нартай уулзъя гэж бодлоо. Энэ ажлаа. Харин яг хөдөө орнуудын хүүхдүүдийн эсвэл ганцад ялгаа нь хэлний боловсрол. Тий. Тэрний эсвэл бусад тэр боловсролын төвшин дээр заа харгалз багш нарын чанар бол ялгаа алдах. Энд баг илүү. Тий. Яруус энд хоцрогдж байгаа юм юу гэвэл яруус гадаад хэл ялангуяа англи хэлчмэл дэлхий хэл болчихлоо шээ. Тэрэн дээр л жоо анхаарч бол ер нь л явж байгаа юм би. Тэг энд бол уг нь бол тэр Peace Corps нөгөө нэг тавины корпусын багш нар чинь хийрдэм хэлсэн шээ. Тэг ирдэг бас ойрын сум гээд ирэх бас алсын сум уудаг ирдэг. Тэгэл одоо жишээлх чинь би чинь ингээд би дааж англиэс сурсан гэл янз янзын хотын төвөрчөнд speaking club гэдэг тийм суралцсан төвөр хий явдаг гэсэн. Яа хөдөө орнууд ихтэй ороод одоо тэр Америк ирсэн багштай ингэж харьцаж ажиллаж байгаа хэл сураал явцсан мундаг мундаг гадагшаа сургууль явж байгаа бүр том олон улсын байгууллагад ажиллаж байгаа хүмүүс зөндөө таарчсан залгууч. Тэгэхээр тэр орнууд их юу хэрэгтэй вэ гэхээр боловсролын асуудал тэр биний анхаарсан хэлний асуудал гэсэн анхаарах хэрэгтэй. Тэрнээс шүү дээ интернеттэй. Одоо интернеттэй болсон юм чи жоох хэлтэй бол хүүхдээ баг тэгж нөгөө нэг цаг үе чи өөр болчиход шүү. Нөгөө нэг агуу нацаг дөрж байгаа хэлсэн. Хээрийн галуу нисэн гүйлэрэх газраас хүний хүү эрдэм үүрлж ирнэ гэдэг чи хоцорчиход шүү. Хардгуул удаа. Гэрээсээ ингэ боловсрол эзэмшээд сертификат диплом байна аваад хаач явах болчихж байгаа юм. Тэгээ тэр мессежийг бас битэр бас хүмүүст өгөхгүй л энэ. Орнууд ихтэй амьдарч байгаа бас хичээг нь блогер бас ойлголох цулцуулаад яваад байгаа л та. Тэгээ манай гэр бүлийн хүмүүс одоо жишээ л хэч онлайн Стэнфорд төгссөн. Мюнхний сургууль төгссөн. Тэгээ цаашлаа яг энэ Австрали руу одоо Naturopathic гээд Монгол дур бол оторч юм бэл. Тэгээ байгаль дэлхийн энэ Монгол орны юм чи өв сурмлаж өөрөө мэдхгүй шүү дээ. Энийг судлая. Хөргий. Тэгээ юу гэдэг хотод юу гэдэг ингээл эми санхгч хаасаг. Бүр хөнгөлтийг хардсан. Бүгд ингээд
бүр ингээд тасчихдаг тийм. Гэтэл энэ хөдөө орнос болохоор би чи өөрөө угаасаа энэ эргүүн тагнуулын чиглэлээр ажиллаж байсан мэрэгжлийн тийм хүн. Судлаач л юм гэсэн үг л дээ. Тэгээд нөгөө хийжээсээ ажлыг дуусгах чинь хүн амьд уулзал яриа явах. Энэ орон нутгад амьдарч байгаа яг тэр настай хүмүүс тэр уламжлал байна. Одоо энэ өв сурмал ава хатаач тийм ээ. Хэрэгтэй. Тэгээд тэр аптик мэптик хүн үнтэн юм яваад авахгүй. Би Монгол дугаар энэ хашаа дотор ч үртэл бидний одоо бөөрийн тутагталтаа нэг имжч хэрэг өв сурмал байж тийм шүү дээ. Тэгээ ялангуяа хүүхдүүд боловсруулалтын асуудал дээр үл хэвээр харин ч билэг шиг байгаа юм би. Харин ч билэг тийм ээ. Яг ингэ сонссон чинь нэр зүй юм биш тийм харин. Хараа. Энэ альчин бананаар бүр. Мама гараад л. Тэгэл ер нь тийм шүү дээ. Ингээд одоо нэг өөрснөө бас сурж ирсэн үеийг ч гэсэн тэр ингээд анги магд ороод ингээд хичээл биш. Би ч бас нэг битэрч багш болохоор бас янз янз сэдвэр хичээл ороод. Ороод харж байгаас нь жоохон бие даасан итэхтэй хөөхт харах чинь. Энэ жоохон онц сураад юм ахиу байгаа хөөхт. Арай илүү бие даасан хөөхт байдаг. Нэр айраг янз юм байна тий. Тий. Энд яг юм дээр нөгөө таарэ насаа салаад нөгөө эргэж байгаа зам ба шүү дээ. Төмөр зам тоо. Тэн дээр бол баян замын юу гардаг болсон билээ. Оо тийм үү? Баах юм. Тий. Ахад бол баах юм зүгтэй тий. За. Авчи боос. Энэ сонгийн хайрын дүргийн цагдаа нар. Нөгөө айрыг зарах нь уу? Биш, айрыг биш, цагдаа нар. Оо үлдээх гэдэг тий. Үлдээх гэдэг. Та ихэд байсан. Хайр аваа юу нэг цай. Тэр та дүр нь бол энэ ч ингээд тэр ч ихтэй амьдриа гэсэн төлөвтэй байгаа юм ба шүү дээ. Тий. Ер нь шийтчихэд юм. Аа. Тэр шийтс. Тэгээ хүүхдүүдээ юугаа 10 жилийн төгсөлт өгсөл ер нь бол энэ ч байхаар шийтгэсэн нь. Тий, ер нь орон нутгад угаасаа ер нь нөгөө бизнес хөртлөгдөг юм шиг тий. Таас 10 жилийн дараа хэтийн төлөвийг судалж явах хэрэгтэй. Одоо дэлхийн том тэр юм тунгууч тийм төгсөндөө байна шүү дээ. Хэдэн төрөө маар нь олцсон байж байгаа л тэр 5 жилийн дараа хэдийн засгийн төсөл дэлхийн хөгжлийн ямар нь тэрийг тооцоолоо гэсэн бүр гудамжинд гар тууч өгсөн хүртэл байна шүү дээ. Тэгэхээр ерөнхий төлөвийг аваад энэ дэлхийн жижиг хөгжлийн хандлага байна шүү дээ. Тэрийг харж байгаа Монгол улс бол ерөнхийдөө хөдөө орнууд тэлэх баг. Сая тэр статистик тоогоор тэр хоч өнгөрсөн он анх удаа хот руу нүүс нүүдлээс хотоосоо хөдөө рүү нүүс нүүдлийн тоо илүү гарсан байна. Тэгэхээр хүмүүс чинь бас нэг дэлхийн хөгжил хаашаа байна ганц битүүр яриад байгаа юм шиг тийм хүмүүс мэдж байгаа юм шиг. Тэгэхээр энэ цэвэр агаартай хүн болгоныг юм сайхан эдлэнтэй. Тэгэхээр цэвэр бохор усаа шийдчихдэг. Дээр нь хүүхдүүд нь сайхан чөлөөтэй ачаал багтаа цэцэрлэг сургуультай явчихдаг. Авах юм авч дээр гэрээр интернетээр үссэн юм нэмээд авчихдаг. Тэгээд дэлхийн хүмүүс болох байх. Тэр бүтээр тийм завгар болж л бас явъя гэсэн. Маань их энэ бас өөрснөө бас нэг үзүүлж байгаа амьдралын юм их хуалцаал явагдаж байна. Тэрээс заагаал ингэдэг гэсэн юм бол байхгүй тийм тийм. Хуалцаад байгаа юм бол. Тэр ч одоо яг энэ дээр гарч ирээд сүүлийн 6 сар болчлоо тий 6 7 8 сар болчихсон. Гэхдээ яг амьдрсэн нь бол нэг 5 сар болчлоо. 5 сар. Бори хагас жил болчихсон. Тань тийм билээ. Амби яг тэр хэвцээ болов. Энэ ингээд мэдээж энэ бусаад ингээд нөгөө айлуудыг гэдэг ингээд харахаар ер нь дээлхэн залуучууд байна уу? Ер нь ямар насныхан төлхөө бай сумаар. А тэгээд бас ер нь яг юу хийж бизнес эдэр юу хийж судалсан уу? Ер нь харсан л тай. Энд чинь угаасаа Батсүмрийн сангийн аж ахуй гэд 50-аад оноос нь Атар газар эзэмшигчийн чинь анх тарайлан тарьсан газар. Тэр нь Улаанбаатар хотын нөө сүүний чиглэл анх зорилттой нөө фермийн чиглэлээр өнөөдөр үржүүлжсэн юм лээ. Яг тэр суурин дээр хүмүүс өнөөдөр үнийг авах хөвдө гарцсан. Одоо энэ том сүү компани Апо тэр нөө сүү бүтээгдэхүүн гэх юм бүгд түүхэд эндээс авч. Тэгэхээр ерөнхийдөө ферми аж ахуй ихэлсэн хүмүүс үл их байна. Тэгэхээр ногооны чиглэлээр яадаг. Дээр нь энэ Баян ханга байна та. Жимс жимшиг байхгүй малга. Тэг энэ чиглэлээр судалгаа хийдэг. Энийг яваас нэг байгалийн гаралтай юм авч хэрэглэдэг. Тиймэрхүү маягаар амьддаг хүмүүс л байна. Тэгэхээр бүр өгөөд оюу толгойд үрт эндээс явж ажил хийдэг байх шүү дээ. Тэг энэ уул уурхаан компаниуч тийм юм байна шүү дээ. 14 хоног ажиллаад нэг 7 хоног гэхдээ амарч тийм хуваарьт байт юм. Тэгэл одоо ч зам харгуй сайн болцоо чи ажлаа хичээл ирдэж шүү дээ. Ямар ч асуудал. Тэг интернетээ дээр нэг битэр шиг юм явах болцоо байна. Тэнд бол амьдралын тэр ялангуяа хөдөө орон нутгад тийм байж штеп. Хөдөө амьдралын битэр яг хүмүүс гайхаад байна. Үндсэндээ Монгол улсын хүн амын 60 хувь хөдөө амьдарч. Тэр хүмүүс яг үнэ хэлэхдээ хамаг эрүүл бай, тайван бай, стрессгүй, давуу байдлууд байна. Тэг өөрснийгээ тэр юм гаргаж илэрхийлэх талтай нь орон нутгад амьдарч хүмүүс жоохон тийм итгэж жоохон суул юм гэж харсан. Тэгээс би энд бол давуу юм зөндөг. Ястай их биш. Тэр боловсрол дээр тэр хүүхдээ юмдэж штеп. Заа хот руу орж амьдах шаардлагагүй гэсэн тийм үзэл бодолд хүмүүс олон. Насны хувьд бол янз янз л насны хүмүүс байна. Бүр залуухаа 22-тэй мөртлөө яг дангаараа ферм эрхэлтээ. Одоо битэри сая түр амьдарч ирсэн Баатар гээд ахваа тэдний хүмүүр гэдэг чинь ууган болд гэж залуу. Өөрө бүх юм аяг явчихдээ билээ. Ферм тий. Тэгээд давхар нуур хадлангаа бэлтээс гадна хавар бүрийн ногоон тижил гэж өөрө тарьдаг. Оо ямс. Тий, тэгээ болоод намар болон тэрийг хурааж аваад гэр бүлээр тус тустай амьдарч ахтуунаар нийлж хурааж аваад тэрийг өвлөнд яг тэр өвлөнд дуглаад тоглоулаа өнөөгөө тоглоулаад тэгээ дөрөв үлээ сүв аваа явчих тэр орлогоо их үүсвэртэй байнгын
Тэгээ хажуугаар нь янз янз юм унаа тэрхтээ бүгд импортер машин тийм 100 айл дээр очиж зогсоод урзам үг хийчтэй юм яах гэж. Тэгэхээр тэр ажлын байр хөтөө очих яаж амжирах уу гэж хүмүүс нэгдүгээр ярьж байгаа. Хоёрдугаар хүүхдийн боловсролын асуудал гэж яриад байгаа. Энийг зүгээр өөрснөө ирээл үзэх хэрэгтэй. Тэрнээс яанаа гэж бодоод байна. Нөгөө усан сэнт зургийг хөтөө ус руу үсрэх гэдэг шиг яг энэ газар дээр нэрүүд асар их боломж шүү. Нэр нь шүү. Бүр ирсэнтэй бүр баярлаад байгаа байхгүй юу? Аа бас жоохон санаа зовж байсан яг л адилхан асуулт яа болоод яах юм бид нар ч одоо бас орж гарддаг тий залуу хүмүүс одоо тэнд очиод бас үйдэх ч юм болоо яах ч юм болоо гэж бодоодсэн яг боддоор өөртөө ингэж ирээд амьдрахаар нөхцөл байд шал өөр тэгээ бидний төсөөлж ирсэн нөгөө төсөөлөд байгаа зүйлээс бол баг эсрэгэрээ гэж хэлж босгоор болсон тэгээд энэ интернет хамгийн гол нь хаас айгу байдаг болохоор залуучууд минь хаанаас ч өөртөө холбогдоод баг юу сураад юу хийгээ явах боломжтой тэгээд амьдрахаар шийдсэн. Тэгээд дэд үзэж гисэн сайхан хөгжсөн. Бидний нөгөө аав ээж эмээ өвөө гүйч биш болсон байж. Бүгд тэгээд баруун зарим аймагуд чинь сум болгоно аймаг өвтө хар замраа л бүтсэн юм байна. Тэр нь тэгээд мэдээл холбоо гэдэг чинь интернет ороод ирсэн. Ямар ч асуудалгүй шин. Тэгээд өнөөдөр хүмүүс өөрснөө анзаарахгүй мөртлөө одоо судалгаа гэх юм биш тэр гар утас смарт утсан дээр 7 цаг зарцуулчих гэж байна. Тэгэхээр хотын утаанд ингэж утсаа ухах энэ цэвэр байгаа тэр ингэ хийх байж ялгаагүй л байна. Яг айтлын интернет нь бүх юм аа. Тэгэхээр харин ч тэр цэвэр агаар тэр 50 амьдрал өөрөөр интернет ухт юм уу гэдэг үсэж болохоор байна. Тэгээд ажлын байрны хувьд зүгээр өөрөөр ирэх юм хүссэн юм аа хийж болохоор байна. Хүмүүс л яг таа Монголын энэ нэг төрийн бодлого энэ сонгуулийн тогтолцоо чинь хитрхи юм гэж нэг юм халамжийн бодлого явуулсан. Айгу залах уу болсон бай. Тэгэл юм яхаар хүүхд болохгүй шалтгаан хэлдэг амьдрал болохгүй ажлаа яах уу гэдэг. Орлогоо нэмээд юм өөрөө юг өөрсдөө зориглоо хөдлөөд байгаа. Энд бол амьдрал бай. Сайхан амтрал биш нэг эрүүл сайхан амтрал. Нэг л бид нар нөө энэ гэр бүлийн одоо энэ нэг юм хүмүүжлийн талаар бас нэлээд ярьсан. Одоо тэгвэл бас нэг энэ гэр бүлд чинь мэдээж эхнэр нөхөр хоёрын үүрэг оролцоо гэдэг юм бол бас маш их том байр суурь эзлэн. Тэгэхээр өнөөдөр та эхнэрийнхээ өмнө яг ямар үүрэг хүлээж байна? Та эргээд нөхрийнхээ өмнө яг ямар үүрэг хүлээж байгаа вэ гэдгийг ингээд нэг нин уу хэлвэл бас энийгээ бас мэдхгүй эсвэл болвол яг ингээд дөнгөж яг айл гэр болоод гарч байгаа усуд бас нэлээд зүг чиг болох болоо гэж бодчих. Тэгээ энэ асуулт бол яа гарахгүй тоороос асуух зүг баха тий. Юуны тулд ийм мундаг көөгч усуд дээр ирсэн мэднэ тий. Урд нь бас би тээр ярьж ирсэн шүү дээ нэг нэгнийхээ хүсэлмөрүүдийг хамгийн ихэнд тавих гэд тэрийгэл одоо ч гэсэн барьж явдаг тий. Ер нь бол манай гэр бүлийн хамгийн чухал зүйл нь яг та хамт ингээ хандаа нэг амьдралыг бүтээгээд ингээ хүүхдүүд өсгөх явж байгаа хүмүүс юм. Эргээд одоо өөрийгөө л ингээ яриад авах ш нөгөө хүн маань юу хүсэж байгаа вэ гэдгийг төрүүлээд анзаараад тэрэнд нь ингээ оролцоод ядаж асуугаа те. Тгээ явах нэг чухал. Тэрнээс бас энэ хүүхдүүд эргээд одоо нөгөө би бас ийм юм хүсдэг гэдгийг илэрхийлэх чадвар нь сайжирд байна уу гэж харагдаад байгаа. Сүбэдэ хүртэл одоо би тэгмээр байна. Би тийм хоол идмээр байна. Ээжээ би юм хийж болох уу гэдээ яг ингээд өөрийнхөө нөгөө нэг хүсэж байгаа зүйлээ чөлөөтэй илэрхийлэх чадвар нь тэрийг хараад юу одоо сураад явчихдээ юм байна гэдгийг би сүлээ үед их анзаарч байгаа. Тэгээд хөдөө нүгэд ирсэн чинь бас нөгөө нэг одоо би хотод байхад бас найзууд маань ч юм уу эмгтэй шүү дээ ярьдээ шүү дээ. Одоо чинь гэрийн ажлыг яагаад заавал эмгтэй хүн хийх хэвээр тийм нүгэрээс заавал хийх хэвээр ч юм уу тэгэл тэгдэг. Тэгсэн чинь хөдөө ингээд нүгэд ирэхээр эрэгтэй эмэгтэй хүний хийх ёстой юмнууд нь тодорхой болчих тийм ээ. Аа бас. Тийм. Эрэгтэй хүний одоо хийж чадах зүйлийг би хийж чадахгүй байгаа хгүй юу? Хүн юм өргөх, гадаа ингээд хашаа ороо хариуцах тийм. Тийм. Тэгэхээр нөхөр болохоор ерөөсөө тэрийг надад ингээд хилүүлэхгүйгээр чи чинь угаасаа ингээд хүн юм өргөж чадахгүй юм чи харин ингээд гараа бүх юм хийчихээ гэл. Тэгэхээр чи би нөгөө нэг эмэгтэй хүн болохоор нөгөө доторх зүйлсийг би угаасаа хийх нь надад үлдчихэж байгаа юм чинь. Тэгэхээр ингээд хрен дээр маргаал чи одоо хувц угаач юм уу? Тих ямарч үнсдэггүй болчих жоо хаштад энэ хүн маань ингээд гадаа өдөржин юм хийж юм би ч гэсэн энэ дотроо юм хийх юм байна гэд. Тэгээд тэгэнгүүтээ сүбэдэд бас өөрийнх нь одоо хувцнуудаа ивхэх ч юм уу аяг шаазан гоороо хаштууд ингээд даалгаж өгөөл. Тэгээд ингээд тэгэхээр юм тус тустаа би нэг ийм юм хийх ёстой гэсэн үүрэг хариуцлага нэг тодорхой болоод. Тэгээд тэрэндээ харин одоо заавал тэгж одоо түүртэхгүй гэх юм уу да нэг ингэдэжтэй би яагаад хийх ёстой гэхгүй угаасаа л миний хийх юм ийм байна гэдгийг мэдчихээ тэр нэг юм стресстэйд би ингэж ин тэгж ин зовж ин ч юм уу тэгээд цаамаараа барьцах сэтгэл байх болчихсон болчдаг тэгээд тийм айгуул яасан бах те та хоёр маань хотод байж байгаа нааш юм
гэр бүлдээ яг гэр бүлэрээ байх юм цаг хугацаа илүү их болчихсон. Тэ илүү бас. Тэ. Тэ хамтдаа зориод нөр интернетийн чиглэлээр бас яач чиг явж байгаа юм аа тэгэл. Тэрэн дээр эсвэл яваад байл бид тийч. Тэ угаасаа яг нь судлаад юм болгоныг нь судалж хамтдаа бид тийч. Одоо тийм биш тий. Архнаас гар нэг тохиччих жол арх уудаг нэг бөө юм бол хам дээр очиж байна оронд. Арх ууха болцсон хүн дээр очиж яаж байлсан юм. Их нэртэй харьцаа нь ямар байсан. Найс нөхдөөсөө яаж холдож цухтв тий. Тэрийг харж байгаа тэрнээс тааг өөр тохирох юм аа архнаас гарч болох байхгүй. Тэгэхгүй тэгэл аваачэл өөрийнхөө асуудлыг юу ч болохгүй талаас нь хандаад байдаг. Одоо битэр үед ингээд флог хийж байгаа хүмүүс яг их асуудаг юм биш. Яаж амьдраад байна? Орлогын хүсрээ яаж яагаад? Тэгэхээр сая ярьж байгаа юм бол өчнөө боломж байна. Ганц битүүр энд амьдраад байгаа юм шиг шүү дээ. Монгол улс хүн амын бидний одоо талаас илүүний энэ орон нутгад амьдарч чинь сайхан амьдарч үр хөвтний эрүүл саруул байна. Яг нь шийтгэр тийм нэг шүмжлэлтэй талаас нь бол асуудал байдаг юм билий. Тэрийг хараад байвал амьдрал эцэж сайхан болохгүй шин. Тэг хоорондоо цул болоод ингээд би биний хүмүүстэй гэр бүлийн дотор харьцаа өний гадагшаа яаж энэ орлого болох вэ? Ажил хөдөлмөр яаж эрхлэх вэ? Тэр чинь яг цул ингээд болгоо явах зөнтөө боломж байна. Тэг өөрснөө ингээд судал. Одоо чинь мөнгө төгрөгтэй болох юм бол тэр мого мого ширлэл мөнгөний зураг ширлэл ирэхгүй шүү дээ. Тэр чинь болдгүй бай. Тэгсэн тохиолдолд одоо энэ баяжцсан гэдэг хүмүүс энэ Монгол тэгэл алхи арах энэ төр оролцож байгаа. Бизнес хийгээд сайхан ухаанаараа сэтгэе те. Мөнгө төгрөгтэй болсон тэр санхүүгийн хэрэгжилтэнд төрсөн хүмүүс байна шүү дээ. Тэр хүмүүсийн тэр аргын судал. Тэдний судлаа яа. Тэгээ өөрсөн тэр яг наага тэр юм битээр хувьд юм ялангуяа яа шийдж болох юм гэдэг үсгэр болох бай. Тэгээ битээр хувьд яг интернет бариад байгаа давуу юм нь бол интернет маркетинг чиглэлээр тэг би скул гэж юм дээр scholarship авч нэг яринд гарсан шин. Авц ер нь аргыг мэднэ. Тэгэхээр тэрийг хийх заавал тэр Улаанбаатарт байгаад тах шаардлагагүй. Харин чинь орон нутгт тэрийг Монголын хэмээ бариад төлөхгүй бол зүг юм байна гэсэн юм болж байгаа. Тэгээ одоо ингээд нөгөө имиж бүрдүүлж бүх юм дагаж ирдэг гэдэг шиг. Өөрснөө бас нэг 5 6 жил өнгөрсөн 5 жилийн хугацаанд би тэр бол олон хүнд буюу үлдлээ. Тус хүргэлээ хүний мэдэхгүй юм хэлж өглөө. Тэгээ тэр хугацаагаар ингээд гараад ирэх битэрийн зүгээр нэг сонссон юм авч хүнд хэлээд байгаа шүү. Өөрснөө судлаад битэрийг туршаад ингээд бүх юм нэг үлгэрчлээ харуулж байгаа хүн итгэдэм бай. Тэг өнөөдөр их олон шавь нарыг хүмүүстэй болчлоо. Тэг тэрнийх өөрөө хүрээл яагаад тэг юм шийдэж болохгүй гэдэг амьдралын асуудал чинь ингээд хүнээс асуугаал ойлгоол авчих хэрэгтэй юм. Угаасаа тийм арга байл шүү бизнес. Ингээд асуудалд орчих юм яах вэ? Өөрөө сэтгэж чадахгүй бол мэрэгжлийн хүн зөвлөгөө авах гэж байгаа юм. Мэрэгжлийн хүн хинч хэж болно шүү. Одоо жишээлбэл архинаас гармаар бол тэр арх уудал ам дээр очиж жоор арх уугаа болцсон хүн дээр очиж уулзаа яа тийм хоёр хоног. Тэгчин тийм мэрэгжлийн хүн гэж тэрээр хэлээд байгаа. Тэгэхээр орон нутгад одоо хийлээ гэсэн битэрэд ирж штеп. Монголын хөдөө нутгаас энэ дэлхийд бизнес эрхэлж байгаа одоо тайр хүртэл ингээл юм уу харж штеп битэр. Өөрөө анаа дээр судалгаа алийн болох юм битэрэд аль нь тохирох вэ? Тэр хүний шууд копитхгүй штеп. Өөрснийхөө юм нөгөө тайр боог тавсрангаа илдэх гоё юм байна штеп. Хэвийн хүлээж байгаа өөрөөхөө тарихаар ингэж ажиллаж гаргаад өөр юм болох гэдэг. Тэгэхээр надад яг аль нь тохирох юм? Тэрийг яг аваад явах хэрэгтэй. Өнөөдөр мэдээлэлд хүссэнээ авч болж штеп. Тэгээ манай хүний хэлэх дуртай тэр үлэх гоё юу? Юм тоолохоор YouTube, Google гэж агуу хоёр багш байна. Тий. Би тэр чинь одоо Google-ий ч одоо энэ цаг үеийн бурхад юм болов жолоо байна шүү. Тий шүү. Нөгөө түрүү тоолоход ингээд Google-дээр хүслээ бичижээ. Асууд юм асууж шүү. Тий. Тэгээ хамгийн гол юм байх уу? Тэр олж мэдсэн юм бол тайр ярьсан одоо тэр явуулдаг positive Монгол гэсэн. Тэр positive гэж өөдрөг байх гэдэг үг бол хамаг юмний ерөөсөө зангилаа. Эхлэл байгаа тоо. Хөө өөрийнхөө энэ өвдлийг өөрчилсөн үед бол хүн юу ч тэр ингээд нэг болохгүй ажил болохгүй байт үр хөөхтэй явах юм огт учраас зөвхөн энэ тарихын дотор байгаа шорон байна. Аа. Тэрийг задлаа гарах нь өнөөдөр ажил хийгээд зөвхөн энэ ажлаа алдчихвал яана гэж юм. Тэрнээсээ гараад яг өөрөө өөрийнхөө тэр чадварыг нээх юм бол тэр жил байтал 10 жил олддог ордгоо 7 орт олох боломж тэр байгаа хөөхгүй. Тэрнээс л өөрснөө итгэж хэлэлүү гарах хэрэгтэй. Тэрнээс гарах арга нь юу вэ гэхээр одоо оолж мэдсэн тэр юм байна шээ. Зүгээр зоригтой гарах. Намаг би одоо жишээ цагдаагаас би гарахд би цагдаа олон жил ажилласан. Баатар гэж залуу асууж байсан. Би цагдаа дээр сургалт хийсэн. Одоо ингээ урагтаад сургалт хийдик болсон. Ерөөл төвшөө чи яагаад цагдаахи ажил хийж байгаа энэ хажуугаар энэ яриад байгаа одоо энэ юмнуудаа сургалтын юм хийж болоогүй юм гэж асууж байгаа. Тэр би хэлсэн. Миний оолж мэдсэнээр бол тэр гарч ийж энэ тэр орчноосоо өөрөө хэлв сэтгэлгээ тэр бүх юунаас өөрө гарч ийж ингэж бэрхшээл унс юм биш мэдэрч ийж өө миний юм сонирхоод хүрчих юм чи энэ юм байна гэдэг мэдт юм хэлээ л дээ. Тэгэхгүйгээр ажилла зуурчаад хажуугаар нь хүчтэй явж шинэж байхгүй. Одоо би тэр үртэл ингээл ярихад буйнаа маань хамтраад нэг олон улсын чиглэлийн компани байгуулаад залуучууд явьс. Тэр залуучууд айгүй мундуу залуучууд бай. Загшин үртэл яг тэр нөр компани үйл ажиллагаа нэгдэж орохгүй. Тус тустай юм хийчихдэг. Яг тэр орлого их усүртэй. Өөрөөр нь бизнесийн ойлголтоор юу гэдэг вэ? Бизнес өвнөр салбарын юм яриад байгаа мөртлөө өөрөө employee юм байхгүй. Зүгээр хүмүүстэй зарил байх шигтэй. Тэгэхээр нөгөө хамтын ажиллагаач явдаг.
Тийм. Тэгэхээр юм хийх нь бол яах ёстой вэ? Хэр үл юм уу? Өөрсдөө юм хийчих гоо. Зоригтой хөдөө нөмөр үл нүү. Нөгөө хүсэл мөрөөдөл байгаа ш. Тэрийг шууд хийх хэрэгтэй. За, айгүй том юм мэддэж авлаа шүү. Тэ? Нөгөө позитив гэд үг байгаа ш. Тэ? Монгол дээр өөдрөг гэж орчуулад өөдрөг гэдэг тэр юу ч сайн нөгөө дүүж юм хэлдэг ш. Бүх юмний суур гэдэг байгаа. Тэр өөдрөг илэрхийлсэн мэнь харин ерөөсөөл гарч ирж байгаа юм нь энэ амар үгээр гарч ирээд байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүүхэд хүмүүжүүлэгч вэ нү хасын харилцаач вэ нү одоо гэр бүлч вэ нү ерөөсөөл тэр нь тэр нэг өдөр тутам ашиглаж байгаа үг айгуу чухал юм байна гэдэг би энэ дээр бас анзаараад байгаа. Хүүхдээ ч гэсэн одоо юмд урамшуулж хүүхд ингэ сурчхаар тэр нэг амтыг мэдэрчгээрэ тэр нэг үгийг хурсах тий сонсох гээд Саяна бүр нөө ярьсанд нь орох гэж байна. Наатаас асуудаг гэж. Тэр үг гэдэг чинь амнаас гарч байгаа юм шиг хэрнээ бас инээрхтэй. Тэгээ тэр үгийг болгоомжтой ингэж бас жоохон зарим хаших юм ин хашч те. Ялангуяа хосын харилцаанд хэдийгээр бид нэр ингэж ууртай сэтгэл хөдлөлтэй байгаа ч гэсэн тэр нөхөртөө хийж болох үг гэж байна те. Дараа нь тэрийг буцаагаад авч чадахгүй шүү дээ бид нэгэнд хэрэгцэн бол. Тэгэхээр тэр өөдрөг байна яа гэдэг тэр ерөөсөө тэр бидний хил хамгийн чухал ашиглаж байгаа үг нүү өгүүлбэрүүд тэгж л ерөнхийдөө битээр ч гэсэн өөрсдийнхөө байр суурин дээр тэгж харилцаанда тэгдэг. Би ер нь бол муухай үг хэрвээ нөхрийн талаар хичнээн тархинд орж ирэн штеп бодогдож байгаа ч гэсэн а тэрийг гарахгүй бид нэг ингээд болно. Тэ ороод байнас гарахгүй гэж болно. Тэгээ дараа нь ихтэй тэрэндээ баярлагдаг юм бид хүн ер нь тэр үгийг хэрвээгүүдэ харамсаж ин гэж ерөөсөө муухай үгийг хүн ерөөс тэгж боддог. Ну ямар азар хийдэг юм бэ гэж бодд юм лээ. Үгүй гараад ирсэн ч бас айгүй гоё өнөртж шүү тий. Бүхний бууц уус. Тийм бууц. Одоо ингээд дандаа хэрэгтэй. Оо өдөр ингээл л үү? Аха. Монгол үнэтэй бол хүн их өтгөн чанартай. Аа. Яг цэвэр нөр ферми нөр дулаан байранд байдаг ч юм. Тиймээс ингээд авчих шүү дээ. Эндээс бол ингээд л харагдчих юу нэ. Тий. Их мэддэхгүй хац. Ямаа зээц. А одоо ийшээг нөгөө сауна хийнэ гээд байгаа тий. Энэ тал руугаа. Аа. Тэгээ тийм хоо нөө тэнд хаалгах ийцсэн. Аа за. Одоо энэ рүү алхах зөвөрөл цааш тэгж хэрэг өвч. Оо зэцц. Тэгээ хайкин гэдэг байна. Аа. Зөрүүд би чинь нэг юм Сибирийн нохоо авчирсан. Уул өвчж явдаг. Аа за. Оросын нөгөө Тюмень гэж хотос. Екатеринбургийн зайл тэндээс авчирсан. Оо бүр Оросоос нь үү? Тий. Оо за за. Би чи урд нь бас нохоо дагуулж явж байсан. Аа. Ийм ачаал даах чадвартай хүүхдэн төсвөртэй юм яа. Зөрүүд нохоо. Энэ хашаануудаа яаж хотоос авчирсан уу? Энийг энтхийн хөрөө арам авчирсан шүү дээ. Оо тийм үү? Тий. Оо ингэж чи одоо хөрөө арам гэдэг чинь нөрөө хот руу орох чинь заавал зөвшөөрлөө үн нэмэгддэг. Ахаа. Орон нутгаар юм хийж байгаа үед бол одоо сая манай барилга барьсан хүмүүс л тэгчих шүү дээ. Говийн аймагт бол ийм болоох цогтгүй, тоос хийдгүү тийм сум гэж бол байхгүй болчихсон гэж байна шүү дээ. Оо ямар. Тэндээсээ авал нөгөө тээврийн зардал авах хамаагүй юм даа. Одоо шиг нэг ширх манц чинь. Оо би энэ чи одоо хотоос авчирчлах хашаатах юм баг гэж ойлгоцсон. Гү юм бэ? Энд чи угаасаа энэ дээр арамтай энэ хойно арамтай урт 24 гээд эндээс авсан юм яг мор. Тэгээ залуу арамаас. Тэгээ тохир авчрал энэ дээр өөрснийг хашааг өөрснөө хийсэн шүү дээ. Ямар гоё. Гэтгээд ингээ бүх юм ингээ яг өөрснөө ингээ яг гараараа ингээ хийх чинь тэр л өөрөө иргэд тэр нь хамгийн гоё юм тий. Одоо ингээ харах чинь тэр хөдөлж байгаа жижиг чулуун төсөл. Өөрөө хөшөлтмөр оруулсан юм сайхан. За ингээд өнөөдрийнхөө Big B Family-г энд түрээд өндөрлөе. Үнэхээр л Томоос том мундаг гэр бүлтэй өнөөдөр уулзлаа. Бид хоёр ч гэсэн өөртөө ингээд яг ингээд хосуудтайч тэр ингээд гэр бүлүүдтэй ингээд уулзахаар яг тэрний цаана ингээд нэг нэг юм мэдэж аваад ингээд үлдээд идэх юм байлээ. Тэрийг бид хоёр өөртөө бүр биеэрээ аягүй сайн мэдсэн. Өнөөдөр бас тоорын гэр бүлээс маш том юм мэдэж авлаа. Магадгүй нэг таарын хажууд ирчихсэн баслаараа гэж яах вэ те ингээл явж явах чинь билээ. Тэгээд яг төгсгөл магадгүй энэ нэвтрүүлгийг үзээ тойртой нэг уулзах юмсэн те. Аа тэгээд нэг тойрын тэр нөгөө нэг онлайн сургалтанд суух юмсэн гэсэн залуучууд хосууд те. Бас энэ хүмүүс байх юм бол тойртой яаж холбогдох вэ? Тэгээд ерөнхийдөө манай нугайдаг ээжүүдгийн пейж аа за. Тэгээд бид яагаад үнтэнээ харилцах гэж байна? Аа за. Тэнийгэр холбогдох тус тусын нэгийг фейсбүүктөө. Аа за. Йок юу төвш юм бэ? Миний хэрэг. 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 Миний хэрэг.
Миний ах гэж яста хамт яри гэсэн байгаад. Тий. Яста хамт сусрагаад дууслаа та. Тий. За ингэ дуусах гоо тий. Тэгээ. За баярлалаа. За баярлалаа.